За сайн бацсан уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За өнөөдөр маш сайхан өдөр байна. Өнөөдөр бид бүхэн Шинэ Зеланд руу аялах монголчуудтай хаан одоо сайтыг дуусгалаа. За энд одоо та бүхэнд Шинэ Зеландаар аялахт чинь одоо Ion America Limited компани зүгээс та бүхэнд туслах үйлчилгээг танилцуулж байна. За одоо манай энэ Шинэ Зеланд гэсэн сайт руу ороод ингээд үзэх юм бол бид нар энэ визний талаарт болон аялын талаар танилцуулгын дорсон байгаа. За эхний энэ бичлэгээр бол та яа виза авахын тулд ер нь бол онлайнаар виза аплайд авдаг байгаа. За визитер буюу одоо аялын виза, сургуулийн виз, ажлын виза, цөөхөн хэдэн визэг бол одоо онлайнаар юу аппликейшн буюу одоо нэмэ форма бүгэлж явуулж болдог байгаа. За тэхийн тулд аккаунт нээдэг. За энэ аккаунт яаж нээх вэ гэдэг ихний бичлэгээр үзүүлсэн байна. За хоёрдугаар бичлэг дээр бол яг виза яаж онлайнаар авах вэ гэдгийг харуулсан байна. За яаж нөгөө аппликейшнаа бүгэлэх үү тийм ээ. За гуравдугаарт нь энэ аялын одоо энэ хийж байгаа аялын бичлэгээнд оруулсан байна. За манай компани зүгээс бол ямар үйлчлэгээ үзүүлэх вэ гэхээр та бол одоо ингээ визэнт аплайдэд плетэ авчин тийм ээ. За тэгээ онгосондоо суугаад ингээ ерхэсэн бид нар онгосны буудлын дээр тосож аваад тэгээд одоо энэ доор байгаа энэ маш олон гоё газрууд байгаа. Энэ газрууд руу аялах тийм ээ. Аялахад одоо унааны болон одоо хөтчийн үүрэг гүйцэтгэх нь за тэр нь бол одоо 7 хоногийн $1,000 нэг хүн $1,000 гэж байгаа. За тэгээ 2 хүн болоод явчих юм бол мэдээ зарлын энэ одоо 2 хүн бол $1,100. 3 хүн ингээд яваад хаа нэг хүн нэмэгдээ $100 нэмэгдэж байгаа. Ингээд яг нэг зин зардал нь бол ингээд мэдээж буураад явчихын чинь тийм ээ. За ер нь 6 хүн хүртэл ирэх юм бол бидний явах бидний одоо нөө авч явах машин маань 6 хүний одоо юулээ хүний одоо багтаамжтай очиж бидний 6 хүнийг авч явахд бол одоо ийм зардалаар $1,500 үйлчлэгний зардал аваад одоо тийм ээ. Тэгээд тань нүсийг бол энд ямар зардал үйлчлэгээ орох вэ гэхээр таник бол хөрөөж өгч тос тийм ээ. Тосох болон хөргөж өгөх зардал орно тийм ээ. За дээр нь дээд доох газрууд руу аялахад бол одоо хөтчийн үүрэг гүйцэтгэж тийм ээ. Бас жолооч маань өөрөө таник аваад явна шүү дээ тийм ээ. Машинаар үйлчлэн. За энэ зардлууд орж байгаа. За мөн төлчлэн та Шинэ Зеландд байрлах, байршилд буудлаа захиалгах чинь бид туслана. А түүнээс бол бид нар бол нэг өөрингөө байр байхгүй. Та нарт ямар ч зүйл буудлал буух нь таны одоо тийм ээ хүсэж байгаа төр буудлыг нь аль болохоор олж хүй бодно тийм ээ. Аль болохоор хямдхан боломж өгнээр тийм ээ. Тэгээд их хайтахан амарч болох тийм байрнуудыг олж хүх боломжтой байгаа. За тэгээд North Island гэхээр бид энэ North Island-д амьдардаг. Энэ North Island-д байгаа энэ одоо энэ газрууд руу явахад л бид нар яхна өөрхөн унаагаар хөргөж өгөө танд яхна зуучлаад энэ газруудыг үзүүлнэ. А зүгээр одоо энэ Queenstown гээд энэ South Island руу онгоцоор явдаг байгаа. За тэрний зардлыг бол энийг та нар өөрснөө явах юм бол өөрснөө явах хэрэгтэй. Өөрснөө онгоцны ха билетийг цахиалаа. Бид нар бас онгоцны чинь билетийг цахиалаад өгч олно. Бид нар бол цуг явахгүй яа гэдэг нь маш их зардалтай учраас тийм ээ. За энэ South Island руу очих аялыг бол бид нар цохон байвал яг л билетийг чинь авч өгөөд ингээд цахиалгач хийгээд өгч олно. Байр мэргэж чинь цахиалаад өгч болно. А цуг бол хөтчээр явах боломжгүй. А энэ ойрхон байгаа тийм ээ. North Island-д одоо зугаалах юм лээ. Аюу олон газрууд байгаа. Энэ олон газрууд руу очиход бол бид нар явах нь та өөрснөө энэ юмнуудаас сонголтой хийн. За тэгээ энэ лөө хүрч өгөх тийм ээ. Энийг үзүүлэх ажлыг бол бид цаон байгуулад энэ зардал дотор ч орсон байна. За ингээд та бүхний одоо Шинэ Зеландд энэ байгалийн үзэсгэлэн төгс тийм ээ. Дэлхийн одоо маш олон зүйлчдийн одоо ирж амардаг тийм ээ. Сайхан үзэж сонирхдаг энэ ус яаж үзээсэй гэж та бүхнээс өгсөх байна. За тэгээд удахгүй Шинэ Зеландд уулзцай. Баярлалаа. Баяртай.